Чингисе, номин хупчину строгуем. Чингисе, сомин зевнес карагуем. Чингис, оудун нехестурсим. Чингис, урлгу, монголос, гарсим. Сан байцгаану, таним мэдгүйг эхэлээрэй урайтай зангай дэлхий зэглэж байна. Номон дурлагсдын ээлжид онцгой дугаар хэлэхэд бэлэн боллоо. За, студиод хөтлөгч заяа миний бий болон уран уншигч Дуучин Гончиг бидээр хүрэлцэн ирсэн байна. За, өнөөдөр бол 3-р сарын 18-ны өдөр Монгол улсын орчин цагийн цэвсэгт хүчний байгуулагдсны 103 жилийн айн өдөр буюу Монгол цэргийн баярын өдөр тохиож байна. За, танд баярын мэнд хүргэе. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Маш их баярлалаа. За, Занга ТВ үзэж байгаа бүхэл эрчүүдтэй, за, зэвсэг төвчний бүхэл одоо тийм ээ, тэр албыг хаасан хааж байгаа бүхэл хүмүүст одоо тийм ээ, эрс зэргийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Тэгээд Занга телевизийн одоо нийт үзэгч, сонсогч нартаа Монгол цэргийн баярын өдрийн мэндийг бас хүргэж байна. За, ингээд хоёлаа онцгой дугаар, өнөөдрийн дугаар бол онцгой байгаа. Тэгээд нэвтрүүлгийн эхэнд юуны өмнө энэ өдрийг одоо яагаад Монгол цэргийн баярын өдөр болгож одоо тунхаглаж үлдээсэн тухай түүхэн үйл явдлыг үзэгчдэд зориуллаад энэ товчхон мэдээлэл одоо хүрэхээр бас нэлцсэн байгаа. За, 1921 оны 3 сарын 18-ны өдөр Дамжны одоо Сүхбаатар одоо удирдлагаар одоо Монголын одоо Монгол ардын цэргийн харим Хяг дотыг одоо чөлөөлснөөр энэ өдрийг одоо түүхэнд тэмдэглэж үлдээсэн. Тийм. Чөлөөлсөн өдөр байна. Чөлөөлсөн өдөр. Тийм. Тэгээд 1921 оны 3 сарын 1-нд бол Монгол ардын нам одоо байгуулагдаад 3 сарын 6-ны өдөр Монгол ардын төв хороо болон цэргийн штабын хамтарсан хурал хийж Хяг дотоо одоо нөх харийн орноос одоо чөлөөлөх юм шийдвэр гаргасан байна хуралдаанаар. За, тэгээ уг хуралдаанаар болохоор ямар ч одоо дайм байлдаангүйгээр одоо инхийн замаар гэхүүтэй те нэгч хүний амнаас эрсдэхгүйгээр эрсдүүлэхгүйгээр цус гарахгүйгээр одоо энэ Хяг дотыг чөлөөлж өгнөв гэд хятадын одоо юм цэргийн удирдлага руу юм хүсэлт цагтал шууд явуулсан байна. Оо, сайн сайн. Тий. Тэгээд даанч нөгөө ямар ч хариу өгөөгүй хятадын зүгээс. Тэгээ ямар ч хариу өгөөгүй болохоор шийдвэр гаргасан учраас ямартайч Хяг дотоо чөлөөлёо гэд юм. Уг нь бол тэг эхлээд тийм үсэлт тавьсан байх юм тийм. Дайм байлдаангүйгээр одоо манай Хяг дотыг чөлөөлж өгнө үү гэдэг юм үсэлт гаргасан чинь хариу өгөөгүй. За, тэгээ хариу өгөөгүй учраас Хяг дот руу одоо дайлаар одоо морц гэхүүд тийм товтлсон. За, тэгээд 21 оны 3 сарын 17-ны орой одоо Жанжин Сүхбаатар одоо дид шанд Жанжин Сумяа нарын удирдлаганд ороод одоо цэргийн харим одоо очиод Хяг дотыг бүслээд ингээ хонсон байна. За, тэгээ тухайн үед Хяг дотод болохоор маш олон хятадын одоо цэргүүд ингээ тийм одоо тархсан гихүүдтэй тийм ингээ энэ тэнхүүд бүсэлсэн байдалтай ингээ байсан. За, тэгээд 3 сарын 18-ны өглөө ингээ байлта эхэлсэн. За, тэгээд байлтаны төгсгөлд одоо ардын журамц цэрэг одоо ялалт байгуулснаар одоо Хяг дотыг одоо чөлөөлөөд тэгээд энэ өдөр одоо ингээ түүхэнд тэмдэглэсэн юм үйл явдал одоо болсон байна. За, тэгээд цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн жанж маршал хорлогийн чой болсон гэдэг юм мундаг хүн Монгол ардын хувьсгалт цэргийн ойн баярын өдрийн тухай ийм тогтоол гарах хүсэлт одоо өгсөн байна. За, тэгээд энэ хүсэлтийн дагуу бүгд найрамдах Монгол ард улсын одоо баг хурлын тэргүүлэгчдийн 1946 оны 5 сарын 28-ны одоо өдөр хуралцсан 32 дугаар хурлаар Монгол ардын хувьсгалт цэргийн баярын өдрийг тэмдэглэх тухай одоо хэлэлцсэн. За, тэгээ Монгол ардын журамт цэрэг Хяг дотыг чөлөөлж одоо анхны ялалтаа байгуулсан 3 сарын 18-ны өдрийг хувьсгалт цэргийн баярын өдөр болгож тунхагласан байсан. Тухайн үед анх тийм нэршлэр явсан. Тийм, анхны нэршил нь одоо хувьсгалт цэргийн баярын өдөр болсон. За, тэгээд тэгтээ энэ өдөр одоо зөвхөн цэргийн албан хаагч нар энэ баярыг одоо тэмдэглэдэг байсан байна. Зөвхөн одоо цэргийн хүмүүс. За, тэгээд дараа нь одоо 2011 оны одоо зөвхөн одоо яг энэ өдөр улсын хурлын шийдвэрээр
нийтээр тэмдэглэх баярын өдөр болон тэмдэглэлт өдрийн тухай хуулийн 5-1-2-ын цэвсэгт хүчний өдөр гэснийг Монгол цэргийн өдөр болгож өөрчилсөн байна. Нэрийг нь. За тэгээд одоо бол Монгол цэргийн баярын өдөр гэдэг нэрчлэлээр нь явж байгаа. Аа тэгээд ийм одоо түүхэн үйл явдлыг одоо товчхон үзэгчтэй танилцуулахад одоо ийм байна. За баярлалаа. Бас мэдхгүй айгүй их мэдээлэл байна шүү. Баярлалаа. Миний бодчихсон тийм. Одоо ингээл одоо цэргийн баярын өдөр гэж хүмүүс ингээд нийтээр ингээд ямар ч лесэн цэвсэт хүчний байгуулагдсны өдөр гэдэг. Тэгтээ яг энэ яг түүхэн үйл явдлыг одоо хүмүүстэй өөр хааж үе юм байна. Заавал мэдэх ёстой. Тэ? Тийм шүү. Одоо орчин үед чинь болохоор нөгөө эрчүүдийн баяр баяр гэхэл баг тийм болох гэдэг байна шүү дээ. Тийм. Гэтэ яг нөгөө юу л та эрчүүдийн өмөрөөд ярихад бол яг эрчүүдийн баяр гэж байхгүй учраас л яг ингээл эрс зэргийн баяр ардлын нэг талаараа баярлчих гала зүйл байгаад байгаа юм л та тий. Тэгээг одоо юу хэм дээр шүлгэн дээр ч байдаг ер нь зүгээр дайм байлдаан болвол эрчүүд мэдээч зэрэгт явсан яваа гэдэг л болсон л та тий. Бүгдээрээ тэгэл яг их орно одоо зээчээр хамгаалах нь тодорхой л байх гэж би боддог шүү дээ. Тэр утгаараа одоо эрчүүдийгээ бас баярлуулаарай. Тэг. Одоо манай аавчин 12 л байхгүй юу? Аавч ийсэн. Тэгээд 9 эрэгтэй, 3 эмэгтэй байдаг. Тэг хамгийн баг нь бас яг хилийн зэргийн хурандаа. Насаараа яг ингээд хилээ мансан тий. Тэг хурандаа байдаг. Хурандаа дилэг гэж дунддаг хүн бий те. Одоо хилийн зэргийн эрхэн газар ажилладаг тий. Одоо ирхэн махан байна бол чингэн хэстэ тэр өдөр. Одоо энэ өдөр бол чингэн хэстэ баярлах хэстэ. Тий, баярлах хэстэ хүн байхгүй. Зөвхөн ирчүүд гэлтгүү одоо цэвсэгт хүчтэй ажилдаг маш олон эмгтэй алба агч нар байдаг шээ. Бага штэ тий. Тэгэхээр чир бүгддээ ч гэсэн бас баярын мэнд төр хэрэгтэй. Одоо Монгол цэргийн баярын өдөр шүү дээ тийм ээ. Тий, цэрэгт явгуу ч гэсэн эх орныхон төлөө одоо сэтгэл зүрэхтэй одоо Монгол хүн бүрийн одоо баяр одоо тий штэ. Бахархалт өдөр. Тийм тийм. Би ч өөрөө яг тэр алтан бологт 10 жил төгссөн хүүхэд шүү дээ. Өө тийм үү? Тий. Сэлэн аймгийн алтан болог яг хаагтаа залгаа. Ааха. Тэнд чинь жинхэнэ артын өвсгөл яг тэнд чинь ялсан. Мандсан тий. Тэр бүхий л дурсгал энд одоо ингэ хаагтгий ингэж байлдаа энд явж ирсэн тэр гээл бүхий л одоо дурсгалтай газар нь тэнд байдаг. Ааха. Тэр бимбэр эн чинь гоё 10 жил эсрэг үед би чинь яг төгссөн тэнд. Өө за за. Гоё өдөр. Гоё газар төгссөн шүү гэж хаана тий. 10 жил. За за. За гончгийг би нэг студид урьсан нь их учиртай. Манай гончг бол уран уншигч, дуучин. За тэгээд маш олон сайхан шүлгийг ингээд гоё уран уншиж одоо үзэгч сонсогчдод ингээд гоё танилцуулсан байгаа. За тэгээд хэзээнээс эхэлж шүлэг унших болсон бэ? А тэгээд нөгөө урлагийн нэр нь нөгөө тайзны нэр нь Гүмэн гэдэг шүү дээ, тэ? Энэ нэрний учрыг бас асууя. Тий, тэр одоо сонирхолтой яг хоо гончик гэдэг нэг найс нөх зарим нь болохоор манай биш хэсэг бас Солонгост улсад амьдарч ийсэн. Тэгээд тэр фракцийн найзуд байна. Гоо гэж дууддаг гэсэн байна. Тэгээд англи аялахаараа go гэд тэгээд go мэн болцсон л тийм байхгүй. Яг гоё утга нэг юм бол бас урагшаа залуу мэн гэсэн санаа өгөөд явж байгаа байхгүй. Тэгээд их гоё юм байна гэд урлагийн нэр яач гээл 11 оноос би чинь сургуулиа төгсөөл уран бүтээл хийж эхэлсэн хүн л дээ. Өндөөрийн англи төгссөн юм. Ямар сургууль төгссөн? CT-ийн сургуулийг төгссөн. Аа, тийм. Тэгээд тийм нэрээр явсан. Тэгээд дуучин мэрэгчлээ. Тэгээд яг хуу дуулачин гэдэг чинь бас тайсны ярааны хичээл гэж орно. Тийм. Тэгээд би чи өөрөө бас жүжигчин мэрэгчлэр бас Солонгосоос ирээд бас нэг жил баг сураад яг хуу өмнө бакалавраар сурч байсан учраас нөгөө бас мэрэгчлийн диплом авч байсан байхгүй юу. Тэгээд дуулачин гэж гисэндээ бас тайсны ярааны хичээл орж ирсэн. Тайсны ярааныхаа хичээл их дуртай. Аа за. Тийм, манай хөгшч чинь бас Монгол Улсын Сөүлэн дөрвөн ажилтан Солмон гэж бас ундаг багш байсан. Байсан. Тэгээ одоо сүүл бас мөнх бод багш маань бас тайсны ярааны хичээл ордог байсан. Манай дуу гэж мөнх чинь цэцгээгээд одоо алдартаа камертаа амтлахын одоо болдын ээж шүү дээ. Өө тийм үү. Тийм. Монгол Улсын гавьж өгч чинь дөрийн дуу чинь. Тэгэхээр мундаг хүмүүсийн арга барилаа удирдах тийм. Одоо алдарт морин хурч жамин гоо охин шүү дээ. Одоо зууны манлаа морин хурч тийм жамин гоо охин цэцгээгээд.
багшийнхаа удирдлаганд ордуулаачардаг гэсэн. Тэгээд яг хоёр нь бол 10 жил байх юм жоохон шүлэг унших дуртай хоббитай бас тийм хүүхэд байсан. Уран зохиолын хэл уран зохиолын хичээлтэй гоё шүлэг уншиж. Тий, бас дуртай. Тийм хүүхэд байсан шүү. Түүх уран зохиол зохиолын хичээл их дуртай. Багш нартайгаа бас айгүй их ингээд ярилцаад түүх уран зохиол хийрдэг дуртай тийм хүүхэд байсан. Тий. Тий. За тэгээ айгүй гоё олон шүлэг уншдаг. Тэгээд энэ өдөртэй холбоотой одоо Монгол ардын ардын уран зохиолч яруу найрагчдын одоо тий ууин ууйд одоо дайм байлдаанд одоо ам халуун ам хатан зоргоо зориулсан эрт зэрэг эрчүүдийн тухай юм гоё туурсан шүлгүүд байдаг. Тэгээ нөгөө таныг бас өрсөн бас ингээд манай үзэгчд сонсогчдын одоо милмийн сонрыг одоо милаагачээ гэдээ бас өрсөн байгаа. Тэгээд өнөөдөр маш гоё сайхан юм гоё шүлгийг уншина. Тийм би одоо нэг гурван шүлгийг харин бэлдэж ирсэн. Нэг шүлгийг харин сайн чэлж амжаагүй байр та бүхний урилгыг хүлээж аваад тэгээд яг бас нэг шүлгийг харж байгаа л уншиж байгаа гэж бодож байна. Тийм. Төрийн шагналтаа Монгол ардын уран зохиолч ардын уран зохиолч яруу найрагч Бавгийн лав гэсүргийн хил дээр бичсэн шүлэг гээд айгүй гоё шүлэг байдаг шүү дээ. Тийм. Энэ шүлгийг би сая Монгол төвний гоё цагаан сарын баяр болоод тэгээд би сая түрүүн дурдсан манай хорондоо дэлг ахынтаа бас зочлоод зололт хийчээ. Тэгээд шүлэгч гоё шахта чи ханы гоё шүлэгч ам захий гээд ямар шүлэг вэ гэсэн чи энэ хил дээр бичсэн шүлэг гээд. Угаасаа хилийн зэргийн хурандаа хүн чинь энэ шүлэгэнд айгүй дуртай байх шүү дээ. Тэгээд би заяас ахтай бас зориулаад энэ шүлгийг бас унших хэрэгтэй байна да гэж бодож ирсэн. Одоо ингэ нэг үеийн үед тий одоо эх орныхон төлөө дайм байлдаанд оролцож исэн одоо халуун ам бүлээн цус одоо хатан зэргөө зориулсан цэрэг эрстэй зориулсан одоо эх орны тухай маш олон шүлэг манай ардын уран зохиолч яруу найрагчд тойрж үлдээсэн байдаг шүү дээ. За энэ шүлгийн одоо төлөөлөл болсон Монголын төрийн шагналт соёлын гавь зэтгэлт ардын уран зохиолч Бавгийн лав сүрэнгой одоо зохиосон хил дээр бичсэн шүлэг гээд маш сайхан шүлэг гэдэг. Энэ шүлэг бол 1992 оны Болор цом одоо наадмын тэргүүн байрын шүлгээр шалгарч ирсэн. Тэгээд шүлэг бүтсэн түүх нь маш сонирхолтой. Бавгийн лав сүрэнгой хөх хотоос эх орон руугаа явах замдаа одоо тэ Монгол орон руугаа явах замдаа замын үд дээр ингээд яг замын үдийн хил дээр бичсэн шүлэг гэж харин ли тээ. Тэр бас энийг бас манай одоо хөх залуучууд гоё мэдчихвэл айгүй гоё түүхтэй. Тэгэхээр яг уран бүтээлч хүн бол яг л тэр зүрх сэтгэлийн нэмзэглэл нь яг хаана явж байгааг юу үзэж мэдэрч явж байгааг бичнэ гэдэг. Яг л тийм түүхэн тийм цаг хугацаа байсан байгаад. Түүнээс шинэ гэртээ идчихэж гад бидсэн бол биш байгаа даа байхгүй юу? Тэгэл яг би нөгөө бодохдоо замын үдийн хил дээр ингээл яг ингээд тэр хавд ингээд яг ингээд урлагийн одоо тийм онгот нь орно гэдэг шиг ингээд яг гоё ингээд эх орныхын төлөө шүлэг бичмээр ингээд санагдсан байна. Үнэхээр гайхалтай шүлэг. Би одоо Бавгийн лав сүрэнгуйтай бас нэг уулзч бас гоё ганц хоёр өгүүлбэр болтойгоо бас ингээд солихт боломж олдчихжээ. Тийм гоё хамт авахсан зураг байдгийн тэгээд би үнэхээр агуу хүн шүү. Яг Монгол орны яг тэр юу хэмдэ. Одоо юу гэдэг нь штэ дархлаа гэж ирдэг шүү дээ тий. Монгол орны цаа ганцхан хэл гихгүй тий. Хэл соёл гихгүй. За энэ хэл соёлын одоо дархлаа болсон гайхалтай хүмүүсийн нэг байхгүй тий. Одоо хэдий байхгүй ч гэсэндээ яг тэр хүний одоо бүхий л хийж байсан, өргөжлүүлж байсан бүхий л зүйл нь одоо бид хүний бас үргэлжлээ. Тий, үр хайчт байна гэх өөр ч ингэ үлдсэн ба. Тэг шүлгийн эхлэл нь хүртэл агай гоош тө хүний нутагт явсан тий. Айны цолгор гэж. Тий. Тэгэхээр нөгөө одоо Монгол төдөгийн гадаадд оршин сууж байгаа монголчууд маань бас ингэ сонсоход бас маш сайхан сэтгэл нь ингэ хөдөлгөхөөр агай сайхан шүлэг. Тийм шүү. Энэ шүлгийг зориулъя. За тий. Бавгийн лав гэсүрэн хил дээр бичсэн шүлэг. Хүний нутагт явсан хайны цолгоор их хүч хилийнхэн бомдод ирлээ. Торгон хилийн имзэг зурвасны цаана тортог суугаагүй их орны мэнсэж үр. Амарчих гэж байгаа хин хормоо шиг намайж алтан харгантай толгод нь ондолцсон хүн байна. Аймаа сайхан. Хилийн эрхэм төшмөл хэмцэхэн ширдэж хуудас тараа. Асуулт бүхнэн хариулт нэгсэн дүүн дээр
аль улсын иргэн болох гэж асуусан байна. Монгол. Монгол гэж зурхан хантаа үсгийг зурхан хөх тэнгэрээс доош норсгож бичлээ. Монголд хэдийн хугацаагаар суух уу гэж бас асууж байна. Өгтлээ санаа. Өгсөн хойно сүнс минь хүртэл Монголын гарьяад гэж бичлээ. Зарах юм байна уу гэсэн хүмүүс завсраар нь бас гүйлдэнэ. Мохо хутгах шин өдн Монголын зарах уу гэж асуух шиг сэрд хэлгэн. Үгүй дээ, үгүй. Хартаг нүдгэмээн цавчхийг мартаж өмгөөсөн. Хайлтаг амгэмээн үххийг мартаж өмөөрсөн. Нутаг анзарснаас үхсэн мэн дээр гэж цуссан буцалсан нүмэн хөвч агтай элтний үрсадыг Монгол гэдэг юм. Нуугаад байхад цухалцаад байгаа санаагаа нав. Нутаг рүүмин унахсан нүдэм бас ав. Үг дээдс минь ясаан дорн ивсэн өндөр оронд минь санарах бас заяач нь тотно. Зя баярлаа. Баярлаа. Зя бас гоё шүлэг шүү. Үнэхээр бас тий, сонссон чинь бас нэг хамаг зүрх сагсаана гэдэг уу шиг зүрх сагсааж байна бас. Тийм. Тэгээ илүү гоё ингээ орж унших гоё л доо мэдээч те шүлгийг бол тэр тусмаа ийм гоё бас гоё үйл явдалтай шүлгийг бол бас хичээлээ маш их баярлалаа тэгээ тийм маш их баярлалаа. Яг надад ч бас айгүй гоё санагдчих. Яг ингээ хажуунаас нь ингээ сонсохорч айгүй гоё сонсогдт юм биш үү? Хичлэг үзгээс илүү. Баярлалаа. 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 Шүлгийг саяхан чэжлээд бас нэг өөр юм болох гэж бас нилээ. Аха. Тий ингээл автобуснаас бууж муугаал автобусны бодол тэр нэг зүгээл нөгөө аян дээр унш ингээд энэ аяч чим өөрөө бас одоо юу шүү дээ домок гэд хамтлах юм бас татлахын холбоо гэдэг бас гайхалтай аялах уу тэгээд ямар аян дээр уншвал зүгээр үү би өөрөө нэг дуучин хүн болооч дээр үү нөгөө гоё аян явчих гоё хоолооны өнгө тэг нуглаас нэг өргөлт нюанс нь гарч ирдэг гэх юм уу тий айгүй болохоор ерөөсөл нэг орж өгөхгүй аяч чи өөрөө айгүй гоё аим оруулж оруулж ирдэг тий илүү амьлуулж байгаа амьлуулж байгаа тий тийм тийм онцлогтой тэгээд зарим хүмүүс болохоор хоолоогоо явуулчих тэгээд гоё аян маяг дэвс чим эвс чи гэдэг байхгүй тий энэ би сторк уншсан ч гэсэндэ аян байвал надад зүгээр байна гэдэг байхгүй тий бас сайхан санагдчихна тий гоё шүлэг тэгээд энэ шүлгийч гэсэндэ танаа нөтрүүлэхэд бас ингээд зочноор өргөтэйд өргөтэйд тэр үднэс би чинь тээжлж байгаа шүү дээ. Тэгээ бас та бүхэнд бас баярлалаа. Ингээд намайг шүлэг тээжлүүлсэн дээ. Одоо ингээд тээжэнд орчлоо. Тээжэнд орчлоо. Тий. Одоо нөгөө бүр ингээд нөгөө тээжний шүлэг гэж яддаг шүү дээ. Тий. За нэг та нэг шүлэг уншаач гээд хамгийн түрүүнд шууд ингээд орчдаг шүлэг чи ямар шүлэг вэ? За баг Чингис шүлэг шүү дээ. Өнөөдөр унших гээд байгаа тэр шүлэг. Тэндвийн бүрвд орч. Тий. Одоо тэндвийн бүрвд орч байгаа юм. Аха. Энд мундаг шүлэг тий. Төрийн шагналд ард юм зохиолж бас гайхалтай юм хүний шүлэг юм. 1900 ч одоо 61 онд гэсэн байсан ба 62 онд гэсэн. 62 он зохиосон гэж бичсэн байсан. Аха. Чингис шүлгийг үү? Тий, Чингис шүлгийг. Аа. Тий. Тэгээд энэ гайхалтай шүлэг эн чинь өөрөө одоо монголчин өөрөө тэгэл өнөөдөр Чингисээр л авгалж явж байна шүү дээ, тий. Тий. Тий, Чингисийн Монгол гэж гадаад Монголоос гарахт бол Чингисийн Монгол гэхэд л мэдэн тий. Тэг хэдийн 800 гаруй жил өнгөрсөн ч гэсэн дээ. Яста энэ хүний л нэрээр одоо ингээл Монголд бас ингээл явчих юм. Тэгээд өнөөдөр бас Эр Цэргийн баяр Цэргийн оо Монгол Цэргийн баярын өдөр тийм ээ. Тэгэхээр 103 жилийн өмнө л одоо орчин үеийн зэвсэгт хүчин үүсчээ. Тий. Тий. Орчин цагийн зэвсэгт хүчин үүссэн байна. Тэгэхээр за 800 гаруй жилийн өмнө бол бас тэр зэвсэгт хүчин бол бас дэлхийд ноёлж исэн тий ноёлж байсан тийм одоо зэвсэгт хүчин байжээ гэж бас ойлгож байгаа. Тий одоо Чингис дэлхийн талыг эслэн гэдэг бол үнэхээр тийм ээ тэр хүлэг баатрууд тэр эдэл чиргэлж байгаа зэвсгүүд тэр хүлэг мордууд бүх зүйл нь үнэхээр бас шалгарсан байж тэр зэвсгийн тактик энэ төр гэдэг тий Эр Цэргийн одоо тэр юуны байл тайны тактик энэ төр гэдэг бүхий зүйл нь дэлхийд шалгарсан учраас л дэлхийн талыг эзэлж байжээ гэж боддог. Тэгээд тий тэр Чингис шүлэг бол шүлгэн дээр бол дэндвийн бүрд орж байгаа бол
үнэхээр өөртөө бүх зүйлийг багтааж оруулж өгсөн гайхалтай шүлэг тий. Тийм би тэгээд энэ шүлгийг бас сошиал орчинд уншсан өөрө их олон хүнээс хандалтаа авч хоолондоо миктэй залуу энтриг нэршлэр их сэтгэсэн байсан тий. Дэндийн бүрд орчин одоо тусгаар тогтсон шүлэг гээд бас Монголын бүр бахархал шүлгээр тодорсон. Тэрийг бас тав айгүй гоё уншсан байдаг. Аа тий, тэрийг бас тэгтээ үгийн сайн чэжлэегүй бас тий, хат тий. Тэгээд гоё шүлгэлтэй тий. Тэр одоо. Тий, тусгаар тогтсон шүлгийг яруу найрагч маань Монгол улс 1961 онд нүүбд анх хэлсэн. Энэ өдөр бол яг ингээд энэ тусгаар одоо улсын улсын тогтоосныхон төлөө гоё шүлэг цохоох юм санаа төрсөн лээ. Тэгээд 1968 онд Москва хотно утга цохиолын сургуулийг төгссөнийхэн дараа шууд цохиосон. Аа яа. Тухайн хүн бол хэрэг бол яасан байж шүү дээ. Өөрийгөө нэлээд боловсруулж чийж 7 жилийн дараа бичсэн байж шүү. Гаал сургуулаад дууснаахан дараа. Энэ чинь тий зүгээр нэг шүлэг биш байгаа даа байхгүй юу? Тий. Амар ачаал бүтэл өгсөн биш тий. Тогтно шүлэг бол зүгээр нэг одоо тусгаарласаа одоо тогтоосны шүлэг бол биш. Энэ бол одоо тийм улс гэрээ тунхагсан эх оронч одоо үүгд үе үеийн үүгдээсээ хатан зэрэг одоо олон мянган цэрэг ирсний халуун айн. Тэгээ монголчууд бидний одоо сорсон цадаг түүхийн өмнө бүтэн бүтэн үлдсэн үндэсний юм дархлаагаа тунхаглан зарласан юм бахархалт одоо шүлэг их шүү гэдгийг одоо үеийн үед өөр хайжтай ингээд үлдээсэн. За энэ шүлгийг ерөнхий боловсролын сургуулийн заавал цээжлэх ёстой шүлгүүд юм. Багтаа цээжлж, та бас цээжлж. Тийм бас цээжлж байсан. Тэгээд сайн мартцсан байна уу? Тийм Чингис шүлгийг бас заавал нэг цэжилсэн байдаг шүү дээ. Тийм тийм. Энэ нэг юуг бол санаад байгаа юм. Одоо хөрмөр найргэл гэдэг байдаг шүү дээ. Тэрийг цэжилжсэн санагтаад байгаа байхгүй юу? Тийм. Тэр чи одоо ламсрын гоё шүлэг баг шүү. Тийм хөрмөр найргэл гэсэн юм байна. Тийм сэгсэн. Тийм. Юу ч юм би одоо баруун нэгэн хошооны баян ноёны зарцсан хөө ачид гэдэг хамт амьдран суудаг байж ягэл нарны гэрэл нэвтэрсэн навсгар хар бүрээстэй сарны гэрэл орсон савсгар хар үдтэй ийм нэгэн гэрээс илүү гарах хөшөлгүй айлын хомбараадсан арын яманаас өөр ахаа тоолох малгүй хүний адуу харсан хөрм мөрнөөс мориноос өөр хүлгэлж хунах хунаагүй ийм нэгэн ядуу байжээ тийм нэгэн зүдүү байцаа гээл. Тэгээ ундын хөрм мөрнийх нь үг байдлыг дөрдүүлэн ширээ сайхан нуруутаа шишмэл хөрн зүстэй. Хурц дөрүн төр анда хурдны удам хадгалсан гээл. Энийг чэжлэгдэхгүй. Тэгээд би нөгөө орон цохиолын багш нөгөө нэг чэжлэхийн тулд үгэлж чэжлэжсэн байхгүй юу? Нөгөө нэг би одоо юун дээр ингээд нэ тээ баруун нэгэн хошоо өнө баян өнө зарцсан хүү ач тэгдэг хаамд амьдрын суудаг байж байгаа нөгөө нэг тэхэр нөгөө чийлэгдэх нь амархан тухай ч нөгөө хипхоп бас сонирхтгэл байсан тэгээ тэгэнгүүт ингээд янгууд ч нөгөө айгүй амархан чийлэлээд байгаа байхгүй тэгэнгүүт нөгөө багшийн хаачууд ингээд нөгөө ширийн хаачууд ингээд асуугдж байгаа шүү дээ чийлгээ чийлэлээ урагшаа самбрын урд тэгэл гацаа тамгууд нь ч үгэлж мөглчих гээд тэгэнгүүт нь орж ирэх гээд байгаа байхгүй юм чинь бас гоё арга барил биш үү тэгжсэн тэгээд ямар ч хэлсэн тэгээ нөгөө эндээс энэ хүртэл чэжл гээд нөгөө яжсан байхгүй тэгээд тэр хэсэг ямарсан чэжлж байсан байхгүй тийм шүлэг цэжлэх чинь бас өөрөө их учиртай шүү дээ чи бол 2-2 мөрөөр нь ингээл цэжлэл тэгснэ 4-4 мөрөөр нь их цэжлдэг гэсэн байгаа байхад тий тэгээд одоо ингээд нэг жоохон ингээл утгачилж хээжлэхгүй бол бас их орж ирэхгүй тий. Жохон байх. Тий өөрийн болохгүй бол яг ингээд утга санаа бодож ингээл тэгэхгүй бол яг жохон байхд бол ингээл ямар ч хамаагүй ингээд шүүц хээжлсэн. Тий тэгэл утгын ч даримтаа бараг мэдэхгүй явах уу. Багшд асуух хэнт тулд шууд тий дүнгээ авах нь л чухал тийм ээ. Тийм байлаа шүү дээ тий. Тэг гоё дурсан сэтэрчлээ гарч илээ тий. За тийм байгаа. Тэгээд Чингис шүлэг тийм тусгаар тогтол гэдэг гоё гайхалтай шүлгүүдийг бичсэн тэгэхээр бас ахгүй хүн тэгээд энэ шүлгийг бас өнөөдөр бас чаднад нь ойших байгаа тийм. Баярлалаа. Тийм. За тэгээд яаж шүлэг явах уу? За Чингис шүлгийг. За тэгээ Чингис шүлгийг явъя гэж бодож байна. За тэгээд. Дэндвийн бүрүгдорч Чингис. Тэмүүжин нумын хөвчнөөс төрөөгүй юм. Тэмүүжин сумын зэвнээс гараагүй юм. Тэмүүжин өвлөн нэхэс төрсөн. Тэмүүжин өрлөг түүхээс гарсан юм. Амар заяа хомс доглон нулимс хорвоод аврах тавлын мөхөс долоон үеийн тэртэд атай хорслын манцууд эсүүхэн хөөсөж аян дэний өнгөдөр эсэн дуга
байдаг гэсэн юм. Оны галуун зоо шиг алхахын саруул талд өнгөн цагаан тамга шиг ирэн тэр барьсан юм. Оны мөрний сад хорш шиг шагих адуунаас онгон хоёр саглыг мөнгөн хэрунд сойсан юм. Их орно нөмчсөн гурван хасхийн хүрээлэн элгэн нурган нөмөрсөн дөрүүн тотхоор түшүүлж тулгар төрийн багныг хорл тоонон дөргөж төрх тусгаар Монголын голом тэгтэр тулсан юм. Омг билгүн төгсө тэнгэрийн снийч гүрт од мэд сарнсан овгийн нүдс хуурсаж хөнөөх хаюул нөмөрсөн аххуй цагийн үмэнд хөө хоёг нөмөрсөн их Монгол левсэн юм. Хатуу цагийн нэр хүнд мөрийг дархалж хасаг их тэргний хүн дугуйг түлхэж түмний хин хараасан их нутхийн бэлчэрт түмний газар зурайсан цагаан тос татсан юм. Хөх Монголын дэвэ тэнгисийн шуургыг ярьж хүмхий зуусан ертөнц Чингисийн нүмэн сөхөрсөн юм. Хүлэг мордийн туурай өрн дорныг цөмлөж хөл нүцгэн хорвоо халуун нурм гişгсэн юм. Дэмэ дайны мөрөөр цагаан суурсаагүй юм. Дэмэ дайчдын сүрийг цагийн салтмартаагүй юм. Дэмэ Чингис өндөр алтайн зартай юм. Дэмэ Чингис өнөөдөрч гисэн нэртэй юм. Хойч үедээ тэр хар буруу санаагүй, хорин гангийн гачаалд хатан нонон ширгээгүй, Чингисийн хөх Монгол ядарсан гударсан задарсан ч чиний хөх Монгол ялсан хөгжсөн мансаа. Ямар ч байсан Чингис хан гарч шиг хальж ял гавья хоёроо хойч үедээ даатгсан юм. Гал усан дэлгцэн бүрл замбуу твийн магнат ган сэлмэг хээрээр Монгол гэж бичсэн юм. Чингис номын хөвчнөөс төрөөгүй юм. Чингис сумын зэвнээс гараагүй юм. Чингис өвлүүн нэхээс төрсөн юм. Чингис өрлөг Монголоос гарсан юм. Зөөрлө. Эстэх баярлаа. Манай үзэгч сонсогчд их баярлж байгаа хаа. Баярлаа, баярлаа. Тийм, тэгээд тий сүлэг уншаад ингээд явах гоё байдаг. Тийм, одоо хүмүүс миний Go Man гэдэг affiliate руу бас хүмүүс их гоё сүлгийн захиалгууд их эрдгэлтэй. Тийм, тэгээл сая Мартин 8 болоход бас гоё ээжийн тухай сүлэг энэ төрэй гээл. Тэгээд чөдөрхөн бас аргалчин ээж гэдэг гоё сүлэг бас оруулсан байгаа. Тийм, тэгээл гой гой шүлгийн захиалгах ирдэг. Одоо нэг гой хайрын тухай шүлэг хүн шаач гэх юм. Тийм. Нэр уран бүтээлийн сонир сайхны талаар яри. Одоо дуучин штэ. Тийм. Ирээсээ ярьсангүй. Сайн сүлгийн сонир сайхан. Тийм. Би ч одоо ямар уран бүтээл дээр ажиллаж байгаа вэ? Би ч өөрөө олог дүүрэн анги төгссөн. Тэгээд өөрөө яваагүй. Өө тийм үү? Тийм штэ. Тийм. Тэгээд амьд үжим жоохон сонирхолтой. За тийм жоохон хөгжим хөгжим бас тоглолт оролтон тэгээд би чин 11 оноос уран бүтээл хийгээд 2 киноны уран бүтээл дуулж ирсэн. Тэ киноны дуу дэлхийд дуурсан сар гэх кино. Өө тэ. Ти сарны хүн гэд сарн дээр амьд хүний тоход болдог. Би сарны хүн гэ. Туршилтын онсууд гэд 3 намсраа гардаг 20 настай 40 настай гэх намсраа. Тэр киноны дуу би бас өөрөө үгүй энэ зөхөж би итгсээр гэх нэрт уран бүтээлийг бас дуулж ийла. 7-8 уран бүтээл байди. Тийм. Тэгээд сүүлд болохоор сая намар өнгөрсөн намар чинь Армонголын одоо алдар дуу чинь Адарсрунгойн дууг санамсргууд дуулсан бичлэг утасны бичлэг тийм бэлээ. Тэр бүр айгүй гоё бичлэг л шүү. Тийм их олон сая хүн үзсэн юм аа. Тэгээд одоо би чинь одоо баг рок папа мартад явж штэ. Ингээл тэл өмсөөл Адарсрунгойн бас гайхалтай уран бүтээлүүдээс бас ингээл дуулах юм гарч ирж байна. Тийм завшаан олдож байгаа маш их баяртай байгаа. Тэгээд би цагаан сарын өмнөхөн сая би Адарсрунгойн 5 дуугаар төмний аялуу гэдэг нэртэй теле концерт хийгээд Адарсрунгойн одоо ганц эрхэмхүү н одоо амар тайван гэдэг ахт санал тавиад ганц одоо 70 настай ятгах чинь эрдэнэ гэж одоо Адарсрунгойн ятгах чинь тий санал тавиад тэгээд ганц одоо шав нь болох гавь шишм баян мандах гэж ах гэдэг энэ гурван хүнийг бас ингээд зочноор бариад тийм нэвтрүүл хийгээд теле концерт хийсэн байгаа ярьслахта тэг хүмүүст их гоё хөрсөн тэгээд тийн их гоё баяртай байгаа. Тэгээд би яг багтаа л энэ касетны хөгжим гэж байхад Адарсрунгойн дуунуудыг сонсдог. Тийм богны дуунуудыг сонсдог. Тийм үгдэл байсан. Тэгээд яг хаяа ус найр наадам дээр настай хүмүүс арахаар гоё амдаа айлмаар санагддаг. Тийм л байсан байхгүй.
Тэгээд дуулсан айгүйх болон сайн хүнд хүрээд. Тэгээд одоо магадгүй бас гоё завшаан явах юм бол сайхан тоглолт хийх альбом гарах ч юм уу тийм ээ. Тийм хүсэлтүүд айгүй хүмүүсээс ирж байгаа. Одоо тэр дүүгийн дуулахгүй юм уу энэ гэж маш олон дуу тавьж шүү дээ адар сонгож байгаа тийм. Тийм юмнууд ирж байгаа. Тэгээд өстой нэг Монголын заяа ихтэй гэдэг шиг одоо тэгээд хүсэх юм бол тэгээ сайхан гой гой юм зүйлүүд биелэл олох байхаа л гэж бодож чинь тэгээд бодож явж лээ тийм. За. Тийм байгаа. Тэгээд тийм. А багаса шүлэг унших дуртайс. Ер нь өөрө шүлэг зохиочсон уу? Шүлэг би чинь солонгост байхдаа л зүгээр нэг хипхоп дууны юу биччихсэн. Тийм. Тэрэн дээр яг би ч өөрөө нөгөө хүмүүлгийн салбарт бараг 10 жил ажилласан. Тэгээд одоо хүүхдийн 20 ханг гэдээ Монголд ганцхан байдаг. Тэнд хүүхдийн асрамжийн газар баян шүнд байдаг. Тэгээд Кристина Навлын хүүхдийн сан гэдэг Английн хүүхдийн санд би урлаг төслийн хариуцч бараг 10 жил ингэж ажиллаад. Яг тэр зорилт бүлгийн эмзэг бүлгийн хүүхдүүдэд бас дуугаар дамжуулж тэр арт терапи уу тий сэтгэлийн засах. Тийм дараагийн шатанд бол тэр яг академик боловсруулын дууны дээр боловсруулыг дөрөвчмийн боловсруулыг өгөх хинтлээ бас ингэж хичээж ажилласан. Тийм тэгээд яг нөгөө хүүхдүүд чинь мэдээж орч үеийн урлаг дуртай хипхоп дуу мүү энтригээл дуртай учраас хаяа би нөгөө тэр зохиосон 10 жилийн өмнө зохиож исэн тэр нөгөө шүлгээ гитар кулилиг мэлтэр ингээл зааж явахта өгөлдөг байхгүй тоглож явах. Тэгэхээр тэрэнд айгуу дуртай. Тий нөгөө ингээл орчны дуу мүүнд ингээл зааж магаал. Тэгээд тэрийг нөгөө нэг дуулах болгонд бай ингээл заагаад татах болохоор ирсэн мартагддаг юм байлээ. Хүний яг тэр өгөлдөг яг хэсэг. Тэгээд өгөлдөг байн хаяа дуулдаг учраас хүнч мартагддаг юм ба штэ. Тэггүй бол нэг зохиогоо орхичих юм бол тэгээл мартчихдаг юм шиг байна. Тий. Тиймэрхүү л нэг түнэс биш нэг амар зохиож мөхөөс ийг байхгүй. Яг ингээд шүлэг цээжлээд ингээд судлаад ч юм уу ингээд яагаад гэвэл бас гоё шүлэг зохиох ч юм уу санаа. А тэгвэл би нөгөө дууныхаа 2-3 дууныхаа бас үгий өөрөө зохиож исэн шүү. Тий нөгөө март. Тий түрүү нөгөө дуу зохиож исэн. Тий тий 3 дууны. Тий эхний 2 уран бүтээл тэгээд тэр туршилтын усад киноны дууны үгийг өөрөө зохиож исэн. Ая бас хаянда. Аяг бас хаянда зохиоч нөө нэг гитара бариа суул. Өнөөдрийн онцгой дугаарыг нэвтрүүлгийн цаг маань үгээр тосч जैन амтралж जैन. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийг хамтдаа хөтөлж манай үзэгчдэд гоё шүлгийг одоо шууд уншаад сандар мэлмиг мэлааж өгсөн уран уншигч Гүмэндэ маш их баярлалаа. Ингээ уран бүтээлээ бүтээлд нь улам их амжилтыг хүсье. Тэгээд удахгүй бас тоглолттой хийгээрэй гэж маш их баярлалаа. Цэнгэ ТВ-ийн хамт олонд маш их баярлалаа. Хорсын явдалт тий. Тэгээд дахиад бас тийм ээ ирчүүдтэй гэдэг цэргийн одоо Монгол цэргийн өдрийн мэндийг хүргэе те бүхий л одоо эрчүүдтэй хэрэг бас буруутчихад байгаа юм а те бүхий л одоо цэргийн албаа хааж байгаа бүхий л ялмаа хаагч тийм э цэрэгт явсан бүхий л хүмүүстээ за цэрэгт явагүйч бүхий л эрчүүдтэй эрт цэргийн Монгол цэргийн баярын мэндийг хүргэе маш их баярлаа. За баярлаа. За ингээ өнөөдрийн нэвтрүүлэх маань үгээр өндөрлж гээ дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Баяртай. Thank you.